Энэ оны эхний хагас жилийн байдлаар гүйний худалдааны борлуулалт өссөн боловч жижиглэн худалдааны үзүүлэлт буурсан үзүүлэлтэд гарлаа. За харин орон нутгаар салгаад харах юм бол Улаанбаатар хотод борлуулалт юм бол 92% төвдөрсөн байгаа. Энэ талаар дэлгэрэнгүйгээр бид үргэлжлүүлэн Илисатай ярилцах гэж байна. Өглөөний мэнд төргийн Илисаа. Тэгэхээр оны эхний хагас жилийн байдлаар хараад үзэх юм бол дотоодын худалдаа ер нь инх өсөхөд голлох нөлөөс өвчин зүйлс ер нь юу байв? Бүс нутгаар нь харуул гүйний болон жижиглэн худалдааны үзүүлэлтүүд аль бүс өдрөө илүүтэйгээр төвдөрсөн байна вэ? Бүснутгаар нарах юм бол Улаанбаатарт хамгийн их буюу нийт 488 их 80 төргийн борлуулалт хийсэн байгаа. За орон нутгад бол дархан уул орхон өмнө говь аймагуудад хамгийн их буюу 37-аас 56 орчим төргийн төргийн худалдаа хийсэн байгаа. За энэ нь бол одоо уул орхон төвлөрсөн аймагуд гэдгийг бол харах хэрэгтэй. Тухайлбал орхон өмнө говь аймагуд байгаа. За хамгийн бага нь бол Булган төв аймаг байна. За оны эхний хагасчлалын байдлаар улсын хэмжээний 67.4 мянган аж ахуй нэгжүүлэл ажиллагаа явуулсны 25.6 мянган буюу 38% нь бөөний болон жижиглэн худалдааны салбарын байгаа. За харин бөөний болон жижиглэн худалдааны салбарын нийт борлуулалт нь 529 их 80 төгрөг болсон нь жилийн өмнөх 1.8% үзүүлэлт байгаамаа. За жилийн дүнгээр нь харах юм бол Монгол Улсын хувьд сүүлийн 2 жилийн хугацаанд дунджаар 12-13 их 80 төгрөгийн худалдаа дотооддоо хийсэн. За ялангуяа 15 онд эдийн засгийн өсөлт цаарсан гэсэн дотоодын нийт худалдааны дүнгэсэн. За харин төрийн ханш суларч одоо түүний дагаад импортын хэрэглээ буурах хандлага бол их ажиглагдж байгаа. За оны эхний хагасчлалын байдлаар бол бөөний худалдааны борлуулалт жилийн өмнөхөөс 10.6% өсч, за 292 их 80 төгрөг болсон бол одоо жижиглэн худалдааны хувьд 7.5% буурч 237 их 80 төгрөг болсон ийм үзүүлэлттэй байгаа юм аа. Тэгэхээр бөөний болон жижиглэн худалдааны үзүүлэлтүүд бол ийм байхад бас Монгол Улсад сүүлийн хэдэн сарудад ажиллагдж байгаа бас сонирхолтой зүйлс нь бол олон улсын сүлжээ дэлгүүрүүд ч гэсэн дэ үйл ажиллагаа Монгол Улсад бол аль биесээр явуулж эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг одоогор үйл ажиллагаа явуулж байгаа үйлчлэгнүүд болоод ер нь дунд хугацаанд бас нэг их хүлээгдэж байгаа ямар жижиглэн болон бөөний худалдааны төвүүд ер нь байна вэ? Тэгэхээр Монголын жижиглэн худалдааны салбарт гарч байгаа нэг том өөрчлөлт бол яхааргүй нь олон улсын сүлжээ дэлгүүрүүд одоо Монголыг сонирхож байгаа нь байгаа. За үүний дагаад олон улсын одоо стандартыг нэвтрүүлж үйлчлэгээний соёлыг нэвтрүүлж байгаа гэдгээр давуу тал болж байгаа юм аа. За хамгийн сүүлийн байдлаар бол Бүнайм Солонгос улсын жижиглэн худалдааны ЭМАР сүлжээ дэлгүүрийн анхны салбарыг бол 7 сард Улаанбаатарт байгуулсан. За тухайн үед бол нийтийн үер нь одоо өдөрт 60,000 орчим хүн одоо үйлчлүүлж байсан гэдэг нь одоо ийм төрлийн үйлчлэгээ Монголын хэрэглэгчдийн дунд эрэлттэй байсан гэдгийг харуулах нэгэлт илэрхийлэл болж байгаа гэж ойлгож байгаа. За цаашдаа бол Улаанбаатар төдийгүй хөдөө орон нутгийн 30-аас салбарыг нэхээд одоо энэ ЭМАР тэ төлөвлөж байгаа юм байна. За үүнээс гадна Max Group-ийн хувьд бол Нидерландын Spar International компанитай хамтран Spar жижиглэн худалдааны сүлжээ дэлгүүрийн салбарыг 2017 онд Монгол нэхэхэр болсон. За заашлаад 2020 он хүртэл нийт 60 хүртэлх тооны салбарыг Монголд байгуулахаар төлөвлөж байгаа гэдэг нь бол Монголын одоо жижиглэн худалдааны зах зээлийн нөөц бололцоо өндөр байгаа гэдгийг бас харуулж байгаа нэг тийм юм болов гэж ойлгож байгаа. За дотоодын компаниудын хувьд бол мөн хилэн жандыг сонирхож байгаа. Тухайлбал Номин Холдингс компани Америкийн нэгэн улсын одоо Лос Анжелес шин салбараа нээсэн. Тус компанийн хувьд бол Улаанбаатарт 3 их төлбөр, 7 супермаркет, 8 хайпер маркет, за мөн 10 бөөний худалдааны төвийг, за дархан эрдэнэ зэрэг 7 аймаг салбартаа нийт сар тутамд ойролцоогоор давхарцсан тоогоор 1 сая хүн одоо үйлчлдэг гэсэн тийм мэдээлэлтэй байна.